нөгөө Эрдэнэс Баянбогд гээд уул уурхайн бүр арга гацсан арга штеп чад. Хөрөн үрсний ордыг хотын эдийнсхийг дэмжих, том төслүүдийг дэмжих, бүтээн байгуулалтыг дэмжих, агаар орчны бохирдлыг дэмжих хэмжээнд нь тэр нэг хөрөн үрсний ордыг орд биш талбайг хот дээр аваад одоо тэрийг эдийнсхийн хэрэгэлтэнд оруулах гэж нөө хятадтай бас хилцээр хийх төвшөнд яваад байгаа. Энэ нь өөрө Улаанбаатар хотын том бүтээн байгуулалт дэд үтсийн гүүрэн байгууламж, ногоон байгууламж, цэцэрлэг түрээлэн гээд том бүтээн байгуулалтын их үүсвэр нь өөрө болчих юм. Тэгээ энэ концепцийг бол хүмүүс одоо тийм энэ гажиг мангар тэгээ уул уурхай яамд байхдаа нэг юм юм нууцсан байжгаад өөрөө авцсан гэдэг ингээд нэг бүр хүний толгой одоо ухамсар багтахгүй юм яриад байгаа. Би бол хоттой хайртай. Би Улаанбаатар хоттой хайртай. Хотоо сайн сайхан байгаа сай гэж бодож байгаа. Төвнөөс тэнд миний нэг ч хувийн сонирхол байхгүй. Тэгээ манайхны харуулж байгаа технологиор ингээд уул нь тэр эдийн засгийн хэрэгэлтэнд орчвол энэ барилгын салбар, гүүрэн байгууламж, зам гүүрийн салбарууд нь бүгдэрдэнд нь одоо ажлын байр эдийн засгийн талаас нь одоо том дэмжлэг болж өг. Ийм л чухал юм байна шүү дээ. Тэгээ улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хотын тойрог замыг барьхлаар 1 тэрбум доллар ханаас үг юм биднэрт. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ч юм улсаас зээл аваад энэ хөнгөн галтрыг тойруулаа барьхад 1 тэрбум долларыг ханаас үг биднэр. Туулголын хөгжүүлэлтэн дээр одоо ийшээ усан сан дээр 350-аас туулголын хөгжүүлэлтэн дээр 500 сая доллар гэдэг төлөвлөлтүүд нь хийгээ гараад ирсэн. Энийг ханаас үг биднэр. Ханаас ч үг чадахгүй шүү дээ. Зээл аваад чадахгүй. Тийм учраас энэ том бүтээн байгуулалтыг бид нар бол яхаар гоохгүй одоо юугаараа баян түүгээрээ одоо дайлгдаг шиг юугаараа баян гэхэл хөрөн үрсээр баян учраас бүтээн байгуулалт төлбөр тооцоогийн асуудал дээр бүтээгдэхүүнээр нь хийгээл улсын төсөвтөөр нийслэлийн төсөвтөөр баталгаан дээр бусад зүйл дээр улс нийслэлтэр ямар ч дарамт учруулахгүй энэ санхүүгийн цоошны схемийг гаргаж ирсэн. Энийг юунаас судалсан гэхэл Малайз бол Японоор бүгд идэвхтэй одоо метро зэрэг бүх юмаа бариулаад эргээ палм ойл буюу гол экспортод гардаг бүтээгдэхүүнүүдэрээ төлбөр хийчих. Төлбөрийн нөхцөл. Зээлмэл биш. Төлбөрийн нөхцөлөд тохирол нэг өсөндө бүтээгдэхүүнээр хийчих. А булангийн орнууд. Булангийн орнуудын хөгжлийг бүгдээрээ шагшин багтчих. Юугаар хийж байгаа гэдэг нь бэлэн мөнгөөр төлөхгүй. Тэр дандаа бүтээгдэхүүнээр хийчих. Газрын төсөөрөө бүтээн байгуулалтанд оруулсан бүх хөрөнгө оруулалтынхаа асуудлуудыг урт хугацаанд нь график тохирол төлчих. Тэгвэл бид нар өнөөдөр нүүрсээр хөрөн нүүрсээр төлөх хэрэгтэй. Улаанбаатар хотыг аврал гэвэл энийг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах хэрэгтэй гэж бодож байна. Энийг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулж ийж өнөөдөр барилгын салбар, замын салбар, бүтээн байгуулалтын салбарууд бүгдээрээ эрчим хүчин ч гэсэн бүгд босч ирнэ гэж харж байгаа. Тэг тооцож байна. Төвнөөс улсын төсөв харуул хэдүүлээвэл за миний нас хүрэхгүй энэ бах байдгаар улам хүндрэн 200 мянган модон жорлонгоо очсолж чадахгүй ийм нөхцөл байдрал бид нар очно. Тун утгагүй. Тэгээ тэр хугацаанд яг үгээр энэ нүүрс мөрсний асуудал чинь айгуул нөгөө худалдааны эргэлтээс гараад атомын эрчим хүч болоод эргээд агаар орчны бохирдлыг бууруулж байгаа карбонит нэмж байгаа гэдгээр манайхны дээвэр хийж байгаа хиймэл дагуулаар Монголын уул уурхай дээр хам нээсэн нүүрснүүд чинь дээрээс нь харж байгаад Парисын тунгахын тэр нөгөө үндсэн бичиг баримтн дээр манай тэр штраф урж торгуул. Дэлхийн агаар орчны тулаалын эсрэг монголчууд тэмцэхгүй дээрээс нь нүүрснийхээ одоо уурхай хамын нээчээ дээшээ нүүрсвчлийн хий алдаж чинь эннийхээ төлбөр нь 2, 3, 4, 5 тэрбум доллар гэсэн юм ер нь 2030 оноос хойш орж ирнэ гэж бодчих хэвээр байлаа шүү. Хамгийн том нүүрсний манкс гэдэг байна. Хулгайч биш манкс. Энэ хүн бол одоо хотын дарга сумын газар байна гэж хэлсэн. Яагаад гэж? Улсын их хурл энэ асуудлыг хилцэх ёстой. Энэ нүүрсний ордны асуудлыг харамсалтай энэ асуудлыг нийслэлд өнөөдөр зарцуулна гэж яриад байгаа байхгүй юу? Үндсэн хуулинд газрын баялаг бол ард түмний өмчөө гэж заасан. Одоо та бүхэн санаж байгаа оюут толгой, таван толгой бүх асуудал, ордуудын асуудал нь их хурлаар хилцэгцсэн. Өнөөдрийн засгийн газар нь нийслэлд энэ асуудлыг, энэ ордыг шууд өгцсөн. Тэгэхээр төрийн байгууллага өнөөдөр бизнес хийнэ гэж яриад яваад байгаа байхгүй юу? Сумын газар бас яриад байна лээ. Энэ үл жижиг ордоо нэг хөрөн нүрсний энэ жижиг орд биш ээ. Энэ чинь 4 тэрбум тооны нөөцтэй нүүрсний орд. Өнөөдөр зах зээлийн үнэ нь яг тэндээс гарах нүүрсний 1 тон нь 100 долларын үнэтэй байна. 100 доллар. Тэгэхээр чинь 4 тэрбум тон нөөцтэй орд 400 тэрбум долларын үнэтэй болно гэсэн үг шүү дээ. 400 тэрбум долларын үн өхий нүүрс тэнд байна. Тэгээд дээрэс нь жирийн хүрэн нүүрс биш, энэ чинь чулуун нүүрс.
Калори одоо илчлэгийн хувьд болохоор энэ чинь 4000-аас дээшээ 6500 хүртэл ийм нүрс واخхгүй юу. Мөн одоо хилээс тэр нүрсний орд 115 км-ийн зайтай. Одоо экспорт хийх хамгийн тааламжтай ойр гэсэн үг шүү дээ. За төмөр замтай энэ нүрсний орд 80 км-ийн зайтай. Дэд үстэй хувьд бол бас давуу талд. Тэгээ ийм ордыг 400 тэрбум долларын үнэтэй энэ ордыг нэг төсөл нь одоо тэрбум долларын үнэтэй хоёр төслийг солино гэдээ байгаа байхгүй. Тэгэхээр яах нь Монголын ард юм уу? Хохирох гээд байгаа үстэй. Хоёрхан тэрбум долларын үнэтэй хоёр төслийг 400 тэрбум долларын үнэтэй нүүрсний ордоор солих нь шүү. Энэ асуудлыг л болоо таслан зогсооё гэж. Сүмэн Озер бас ярьж явах шиг байлаа. 30 жилийн дараа нүүрс үнгөө болно. Одоо олон улсын дэлхийн байгууллагууд Монголыг одоо агаар бохирдуулсан гэж торгон зогсооно гэж тий. Эргэл нөгөө нэг айлгадаг технологиг ашиглаж байгаа байхгүй. Энэ тийм шээ. Өнөөдөр бидний зах зээлийн хамгийн том хэрэглэгч нь бүгд наримдах Хятад ард улс. Хятад улс өнөөдөр 150 тэрбум эрчим хүчний нүүрсний нөөцтэй. Жилдээ 4.3 тэрбум тон нүүрсийг хэрэглэдэг. Ингээд бодоод үзэх юм бол за нэг 40 орчим жилийн нөөцтэй л байгаа байхгүй юу. За Хятад улс бас онцлог. Яг Монголтай адилхан Хятад улсын одоо хойд бүс за төвийн бүсүүд хасах 20 градусаас дээш одоо хүйтэрдэг. Энэ хүйтнийг бол хүрэн нүрсийг шатаагаад дулаан одоо бол үйлдвэрлэж ард иргэдэд хангадаг. Энээс өөр одоо хямдхан технологи өнөөдөр таалах янз бүрийн технологиуд байна л гэдэг байгаа. Нөгөө технологийн хувьд өнөөдрийн ашиглаж байгаа технологиос хэд дахин илүү үнэтэй. Яагаад ер нь Хятад улс Монгол улсын хил дээр ингээд 8 газар төмөр замыг яг хил дээр авчраа тавьчихсан. Монгол улсаас нүүрсэл авна шүү дээ. Нүүрс авах гэж тэр төмөр замуудыг бэлдээ тавьчихсан байна. Асуудал ингэж явж байхад Сүмэн Озер 400 тэрбум долларын үнэтэй ордыг 2 тэрбум долларын үнэтэй төслийг хэрэгжүүлэх гэж ард түмний тархийг угааж тэрийг зарах гээд байна шүү дээ. Хинийг эзэмшүүлэх гээд. Энд өөр арга байх хэрэгтэй байхгүй юу? Энэ том ордыг мэдээж одоо зөвхөн Улаанбаатар эзэмших биш. Тэр ард түмний тэр нээлттэй хувьцаат компаниудыг бий болгох, хувь хэвшлийнхэн тэндээ оролцуулах, цаашлаад шаардлагатай гэвэл тэр нийгмийн даатгалын санг тэр ордод бас тодорхой хэмжээнд хувь эзэмшүүлэх. Ингээ явах юм бол нөгөө төр төтөмж нэмэгдэн. За энэ Улаанбаатар хийх гээд байгаа 2 тэрбум долларын 2 төслийг бол газар дээр нь хийчих штэ. Улсын хурал тэр LRT, BRT гэдэг энэ төслүүдийг хэрэгжүүлэхийг зөвшөөрөх байхгүй. Энэ зөвшөөрөөгүй их хурал дээр шийдэгдээгүй, дэмжигдээгүй энэ төслийг өнөөдөр хотын дарга нь би хийнэ, би уурхаа зарчгаад нүрс зарчгаад хийнэ гэдээ яриа явж байгаа нь үндсүүлийн ноцтой зөрчсөн зөрчил штэ. Энэ өнөөдөр их хурал дээр хилцэгдэх штэ.